Алта Холдинг компанийн 1991 онд байгуулагдсан үндэсний уугын компаниудын нэг юм. Бид өнөөдөр худалдаа үйлчилгээ, зочид буудал, харилцаа холбоо, мэдээллийн технологи зэрэг олон салбарт хөрөнгө оруулалт хийж амжилттай өсөн дэвжиж байна. Долларын бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн салбартаа үндэсний хэв маягийг агуулсан загвараар танигдсан Алтай Кашмир, Монгол анхудаа олон улсын зочид буудлын стандартаар баригдаж гадаад зах зээлд танигдсан үндэсний томоохон зочид буудлын Чингис хаан цогц холбоо. Монгол улсын хэмжээнд агаараар цацагдах хэрэгтэй 17 телевизийн нэг Стар телевиз. Дэлхийн хаанаас шалбагдж мэдээлэл солилцсон гар утсаасаа интернетэд холбогдсон дэрэгдээ болон дэлхий дахин болж байгаа үйл явдал. Орон зай цаг хугацааг бүл хамааран авах үндэсний сүлжээ Skytel Group. Хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон тохлог орчин шилдэг үйлчилгээ. Чанартай бараа бүтээгдэхүүнтэй нэг цагийн үйлчилгээтэй Sky Trading зэрэг салбар нэгжүүдтэй өргөжилж чадсан байна. Бид 2014 оны 4-р сард Солонгос улсын тэргүүлэгч компани E-Mart-тай хамтран ажиллах гээд хариусыг дурсаар Монгол улсын худалдааны салбарт нэгэн шинэ хуудсыг нээлээ. Энэхүү гэрээний хүрээнд олон улсын стандартад нийцсэн хайпермаркет, супермаркетуудын сүлжээ, Монгол орондоо яар түгэх онлайн болон ТВ худалдаа үйлчилгээг нэвтрүүлэхээр шамдан ажиллаж байна. Анхны хайпермаркет болох E-Mart Чингис салбар нь 2016 оны 1-р удаа нэгдэх бөгөөд дараагийн салбар дэлгүүрүүдийн төлөвлөлт бэлэн болоод байна.